Насан туршдаа нэгнээ хайрлах нандин сайхан дүү надад бий. Намрын навч шиг гунигтахад минь, намраа бороо шиг зүсрэхэд минь намайг гээд ирэх дүү надад бий. Яруухан хийнцэр биш ээ миний дүү. Ямар таач надад хань болдог юм. Ядарч зүдрэхэд ойлгож хайрладаг, ямар байгааг минь хараад мэддэг. Миний биеийн нэгийхэн хэсэг мишээж инээх нандин бурхан. Мөнхөд хайрлах халуун хайр манай гэрийн сайхан хөгжим. Даруухан болгосон дүү минь намайг. Даврах зангүй болгосон бас. Дандаа бусдын гэх сэтгэлтэй дээдлэн хүндлэх дүү надад байх. Орчлонд би ганцаардахгүй. Ойлгож өмөөрөх дүүт, омогшиж өмөөрөх бурхантай. Сайн байцгаана уу, та бүхэндээ үдшийн мэнд хүргэе. Хайрт эгчээс нь Болроо дүүдээ төрсөн өдрийн мэнд хүргэж захидал илгээжээ. Өнөөдөр чиний минь төрсөн өдөр. Хэдийгээр эгч чинь хол байгаа ч яг хажууд чинь хамт байгаа юм шиг мэдрэмжийг чам руу илгээж байна. Чи минь манай гэрийн хамгийн хөөрхөн, даруухан, хамгийн ажилсаг, бас хамгийн тэвчээртэй хатуужилтай. Хэн хүнд байдаггүй бүх сайхан зан чанар чамд минь байдаг. Өргөсөн тангарагтай үнэнч, эмч хүний энхийн мананд зогсдог ажил үйлс нь өргөлж бусдын төлөө, бусдын сайн сайхны төлөө байж өөрийгөө золиослж чаддгийг нь хүндлээд бишрээд ханхахгүй. Ковидын үед галын шугамд ажиллаж өөрөө ч хоёр удаа ковид тусч үхэнгээ алдаж байсныг чинь эгч нь мэднэ. Ажил мэргэжилдээ дуртай, түүнийг чин сэтгэлээсээ хийдэг, бүх зүйлд үнэн сэтгэлээсээ ханддаг. Аав ээжийн энхрийн охин, эр нөхрийнхөө халамжит хань, үр хүүхэд гэр бүлдээ гэрэлт нарна. Чамайг минь сүү шиг цагаан сэтгэлтэй болохоор тэнгэр бурхан хүртэл харж үздэг байх. Чи минь аливаа зүйлд шантралгүй, үргэлж дээшээ тэмүүлж бусдад хайрлагдаж яваарай. Аав ээжийнхээ баяр нь болох гэж, ахан дүүстэй бүл нэмэх гэж, алиахан дүү нартай ах эгч нь байх гэж, анд нөхдийнхөө итгэлийг даах гэж, адтай одтойгоороо гайхагдах гэж, амжилт гэдэг түлхүүрийн эзэн нь байх гэж, аргагүй сайхан хүн юм аа гэж хэлүүлэх гэж, алдаж унах хорвоогийн аргыг нь олох гээд ариун бурхан ээжээсээ амин нүр нь болж мэндэлжээ миний дүү. Дүүдээ аз жаргал сайн сайхан бүхнийг хүсье. Төрсөн өдрийн баярын мэнд хүргэе. Та бүхэндээ хайрт эгчээс нь Болроо дүүдээ хүргүүлэх захидлыг уншиж толилууллаа. Та бүхэн үдшийг сайхан өнгөрүүлээрэй. Болроо төрсөн өдрийн мэнд хүргэе.